тэгээд сайхан өглөө шинэ өдөр авч ирлээ. Сургуулийн гадаа охид хүмүүдийн цоглох хөөрхөн дуу хоёр сэндэн. Энэ бол эх орны нар тассан зүүн хязгаар дорнод ангийн цагаан угаас үе ерөнхий боловсрол энэ сургууль. Энэ хүүхдүүдийн эмээ чам, ах эгч, магадгүй өвөө эмийн бас л нартай сайхан өглөө хичээл номдо шамдан хүүхэд насны баяр баясгалан дүрэн зогсож байсан гэжээ. Гэртээ 1930-аад онд кино сургуульчлах банк гэж байгаа бид бол сургуулийн анхны хичээлийн тухай кино зураг байдгаа гэрэл зургч байсан. Харин 1940-аад он гарсан бичиг үсэртэй тайлбарч малчин ардууд, явуулын багшийн хичээл, суртал ухуулгын багшийн ажил кино хийсэн гэж. Бидний шинэ амьдрал ингэж хэлсэн. Yeah.